Өсөх хурлын нэг бүхий гişүндтэй явуулж байгаа гэж мэдээ хэр зөв үеийн цаталлаа өгч байна. Өө хинтэй явж байгаа цацгаас явуулчихгүй би. Дунд ганц сүргэм ороод ингэж туу пав аа. Юу шууд алдчихтээ яг үнэ. Цэцүү дөрөв сүрх ба. Тэрийг нь би их тараад энийг их дөөрийн болгоод өчүүл дараа нь би байраа солиндоо гэж болсон чи юу вэ? Юу төлөө яваа? Надад үштэй их сонсох маш их юм юу. Тэгээд чи зүгээр надтай эсвэл уулзах гэсэн би бол тэр их шууд үгүйсэн. Аа бас яг шууд уулзсан. Муу уулзсан гарал өсөн. Тэр 16 оны зөвшөөрөл хийвчихсэн. Тэгээд таны уцаар уулзчихжээ. Одоо би чинь би өгсөн юм байна. Миний өгсөн зөвшөөрөл та уцаар уулзчихжээ. Та халбаас чинь шүү дээ. Газар нь очоод шүүдээ зөндөө дараа гэж. Тэр хоёр яг сайн болсон юм биш үү? Тэр хоёр тэгж тасчих хийж. Оо минийх юм биш гэж тасав. Тэр үдсэн юм. Манай азар янэ зөвхөн гэж битэр дандаа хоорондоо тийм биш нэг явах. Тэр их зөвөл тийм. Тэгээд тийм ч хийх юм над тэр ирсэн би. Хой. Цигцэг аа. Тэгээд бат толбоо гэдээ маар найздаг хөхгүй. Тэгээд ном сум харагдаг. Ном ном сум. Тэгсэн. Өөр хаг чакер ороод би ингээд ном сум харагдаж байгаа гэж хэлсэн. Шидэ цагаар ном сум харагдаж байгаа гэсэн. Тэгүрээ юу догор юу гэсэн. Өдрийн мэд 2021 подкастын өнөөдрийн дугаарт нэрэн сэтсэн хүмүүс. Чи ямар хэрэг юм бэ? Тотогоо дууцна эргүүд энэ нэрэн сэтсэн. Сэтснүүд нь ийшээ, сэтгэл нь ийшээ. Ай бид гурвас ирсэн юм. Зоо зоот болсон гурав. Би болтны нэг өөрийн хэлж байгаа хэлж байгаа. Би илүүлээгүй яа. Хичээ. Яа тэгэхээр зүгээр л подкаст учраас бид нэг ямар нэгэн цензурт явахгүй. Гэхдээ яг бид нэг босох чинь юмаа гэж сайн нээжихээ учраас бас аливаа зүйл босох юм тавиа гэж сэтгүүлчүүд босохтаа бай, эмнэлд босохтаа бай, хүн чанарт босохтаа бай гэдэг юм тийм ээ. Аливаа зүйл рүү юу ч гэсэн босоо байх хэрэгтэй гэдэг хэд замраагүй байгаад. Юу ч өчтөрч гэсэн бид нар ярьж байлаа л даа. Аливаа зүйлийг шийдэхин тулд шууд ингээд тас цавчтгаа болоод та гаргалгаа маань гаргаж байгаа. Усад цэв юм ин хэлэхгүй нэг тийм ээ. Чи байгаш. Нитгэ. Босох цаг юм байна. Ирч чинь. Тэгээ. Босох гэж зинзүүр л хийж байгаас тэгээ. Гоё л шүү. Тай бүндэ бодож авсан хөөрх юм шүү. Чи түр босох цаг юм байна гэж яг арай өөр утгаар яриад. Босох. Яг нь юм ч би бодож авсан нөгөө. Босох. Арай үчиж юу гээ. Яруу бүр таахгүй. Харин тийм энэ юм чи айгүй арай муухай зүйл. Харин тийм байна. Тэгээд ийм муухай чинь нэвтрүүлэх архив гэдэг тийм. Би энэ одоо сүултээ занлхий л болоод дуусна гэдэг үү. За, ажилтаа орё. Шинэг үтчихсэн. Өөртөө хорчсон байсан тийм. Бас олон хүмүүс үтсэн байх шүү дээ. Чиний дээр ярьслаа гараад хүмүүс амар гоё тийм 90 мэдрэмж төрсөн гэж бодож байна. Яг байгаагаараа ярьсан чинь атлаа биш санагдсан. Би болохоор олон хүмүүс үтсэн. Ер нь энэ дээр ч үтчихсэн юм уу? Юу байгаа юм бэ? Одоо тийм чи жүжиглэв юм уу? Аа. Тосдог дээ. Тэлсэн. Тэр нөтөлөө олон утсан шүү дээ. Ой, хичээ. Битээ хамаагүй дуугаргаарай. Айгүй олон утсан. Тэгээд энэ нөтөлийн зочд бол яг өөрөөхөө байхт л айгүй хүлээж авдаг. Тийм. Тавилт байхгүй болохоор тэгээд яг тэнд ингээд өөрөө бодож байгаа бодлоо ийм сайн чацруу ярьж байгаа учраас хүлээж авалт нь их гоё ингийн. Тэгээд бүгдийг бол бараг муусан комент хийхээр байна.
төвлөрдөг. А эсрэгээрээ би пүнт хийг одоо яг энгийн байлахын тулд энгийн асуултуудыг асууж байгаа учраас би эсрэгээрээ бүдүүлдэг болж өрдөг. А пүнт бол сайн юм те яг энгийнээрээ болж. Энэ бол өөрө нэвтрүүлгийн голтой санаа юм. Сэтгэлч өөрөө ямар ч асуултыг тавьж болно. А тэнийг асуултчсэн байна. Тэнд сэтгэлч бол муу харагдаж байна. Эсрэгээрээ зочин яг ямар хүн бэ гэдгийг л харуулах гэж байгаа гол зүйлтэй. Тэгэхээр би тэнд одоо ямар лаг асуулт асуух юм. Тэрээс тийм юм биш. Тийм нөгөө чам хүмүүс амар дуугарч байгаа. Тийм шүү дээ. Гэхдээ энэ бас дуусан гэхдээ энэ болохоор комментар алдсаад байдаг байх. Маш шүү гэж. Тэр жоохон юу л таа нэг одоо босго тавих хэрэгтэй гэдэг шиг. Тэгээ өөрөө тэнд контент хийчээд үр дагавраа мэдчихээж хүмүүсийн муусан комментэндээ хэрэлдэх юм бол өөрийгөө л унгаач байгаа таамаж ялгааг. Тэгэхээр яг аль болох нөгөө нэг доромжлол те юм хөө мэдүүл би тоодгоо а мэрэгжлийн шүүмжлэл ирэх юм бол тэнд өөр хүмүүст бодлыг солилцсон. А тэгтэл ер нь бол би нэг хариулах юм бол хэрүүлж болдог. А чимээгүй байх юм бол тэгээд өнөрт таахгүй доромжлол дуустал. Чимээгүй байвал үнэн болд юм шүү. Тийм үнэн болд. Гэтэл яг бүх юмдээ нь хариулах юм бол утгагүй л те. Угаасаа би мэдчихэж юм шиг. За намайг муулахын тодорхой. А зочныг яаж хүлээж авах нь би мэдэхгүй. Тэр бол би бол нэг тийм комментинг дээр бол нэг ашиг бүтлэг үүдэх шүү. Сошиал медиа дээр надад хүмүүс амар дургүй л те. Алан талан өстой таарлцсан газар нь алан гэж. Тоос их юм. Тийм. Амьдрал дээр яг тийм тохиолдол байхгүй шүү. Ууцод бол өмсөн талгүй л байдаг шүү. Чи гоё залуу те. Өстой гоё контент хийдэг л гэдэг хүмүүс байдаг болохоос шүү. Тийм санаас. Тийм. Сошиал медиа дээр л амар муулдаг. Тэр яг бичихгүй байгаа хүмүүс ч л таарлцж байгаа. Яг бичих байгаа хүмүүс ч болохоор нөө таарлцдаг хэлэхгүй. Бос үгүй. Нөгөө л бос байхгүй. Нөө боловсрлын юунаас ач юм уу? Олон нийтэд харилцах юм уу мэддгүү? Ата сайн ингээ хөдөө явж хатад болохгүй шүү дээ. Өө цэглэмэй авч нэлэ зэн байхгүй л ч гэдэг юм юм байла. Хөдөө тгсэн чинь сая дашин чилэн дээр явахгүй нэ зам мууха. Тэ явж байгаа нэг гэрийн гадаа арга аваад засч. Өө хөдөө амдэрлийн хүн гараад ирэх гэж. Би мөрөө гараад ирэх. Тэ тэ би ингээ бас гарахаар болохгүй гарахгүй гэж болгоо цанхаан галаад сайн байцгаана уу гэ хаачаа эргэж харж авах. Зүгээр л яг тийм нэг нэг. Одоо тийм нэг нэг сошиал хэрэгэлдэг амар олон тийм хүмүүс ааш тийм ч тэгэл чамаа зүгээр энэ нэвтрүүлгийн гол утга учрыг нь ойлгохгүй. Тэгээ чиний нэвтрүүлэг бол яг хүнийг ингээд маажиж малтаад яг дотор хүнийг гарах гэдэг юм тийм шүү дээ. Тэгээ тэрийг ойлгохгүй чамаа юм. Эмхтэн эрхтүүний хандлага нь бас өөр шүү. Эмхтүүнийг бол ой нааш мааш гэдэг бол эрхтүүнийг бас нэг яг тэгдгэн болов би бас тэгж удаад энэ нь одоо тэгэл өдөрсөн клуб клуб орно. Тэр бас мэдээж тэгээ зохтуу хүмүүс тийм ингээд над хэрвээ үнэхээр дургүй бол тэр янз бүрийн хайцсан үсэх боломжтой. Нэг ч удаа тэгж байгаагүй. Бас амар сонирхолтой. Тэнд чинь намд баг 1000 комментер намайг муулж байгаа юм байна шүү. Тэгээд тэнд яж 2-3 нь бол миний байгаа газар байж л таараа. Тэгэхээр нэг бол хилдэггүй бах. Эсвэл амьдрал дээр тэрийг одоо уулзаад хэлхийг хүсдэггүй гэж байна. Тэр нь бол утасны санаас үүдээ тэгээд утасны санаас л бичдэг болчих шүү. Одоо ингээд одоо амьдралтай харьцаж чадахгүй тэгээд утасны санаас одоо яг бодит байдлаар магадгүй тэр муулж исэн юм чинь уулзахгүй шүү. Юу нэг зүгээр өнөөдөр бид нар бас нэр төр гэдэг юм бас тодорхой хэмжээнд нийгэмд бас тоо байр суурь гэдэг бас нийгэм танигдсан хүмүүстэй бас нөлөөлдөг. Хүний нэр төр гэж байна. Хүний чихээ сайс нэр төр. А тэгвэл ориглын ярьж байгаа хийж байгаа ажил дээр ингээд хүн шүүмжлэхгүй байх шээ. А гэтэл хүн бүтгэн гэдэг бас дормж байгаа. Тэгээ ер нь одоо тэгэл яг түрүүний жаа утасны санаас хэлдэг янз янзаар яг ингээд уулзаад одоо хилч чадах юм шиг утасны санаас одоо сошиал төрчихсэн. Тийм юм бол нийт болж. Тэр тэгэхээр одоо тэр алан талан дээр үдэг хүмүүс чинь баг 70 80% нь өсөх насны хүмүүс байх шүү. Тийм. Өсөх насны хүмүүс. Гэхдээ дандаа зөв. Масаны бүр ингээд 10-98 дэх хүчсэн 100 мөнгө дэвсэн юм шүү дээ. Нөгөө алан малан гэдэг юм. Яг амьдрал дээр энэ арай одоо хүнийг муулаа те доромжлоод гүтгээд ингээд юу ч мэдэхгүй үжиж ингээд байгаа хүмүүс чинь яг яс юм дээр ороод харахад зүгээр шинэ аккаунт нээсэн. Хинч биш юуч мэддэхгүй тийм нөхдөө зүгээр л цэвэр хатаархал явж байгаа юм байна. Сайн нэг юм болсон амар юм яхаа тамирт. Тэр нөө 89 настай бүтгээд гисэн чинь надлуул нэг мессеж ирээл хүн залгаал гэсэн. Уулз юм уулз гээд би харчаал. Дотор бол ингээд гардаг гурга гаргацсан байна шүү дээ. Тэгээд ингээд л харцсан байж байгаа л тэгэл тоож мохгүй юм бичихгүй байгаа гэсэн чинь хайл дахин дахин бичээл цахгүй юу харимч юу ингээд тест нэр мэрэ Тэсвэл төвчч намд төвхтэй юм бэ болоод өгөөч гэдгсэн чинь. Ада чиний усыг хурл гэдэг бол усыг хурлын нэг бүхий гişүүдтэй явуулж явуулдгийг чинь мэдэн тэр зөвлөж чинь цацлаа уулзах бол гэхэд өө хинтээ явж юм хөө цац цац гэе явуулчихгүй бэ. Тэгээдсэн чинь хэсэг алгачих. Тэгээд дахиад жоохон байжсэн нь аль хэвэн гоотой
одоо уучлаарай яасан юм бэ? Одоо энэ дээр уулзах боломж байна яасан юм гэдэг харна. Чи ямар ядрах вэ? Би ч ана цайтаад өгнө шүү гэсэн чи. За нэгд өдрөөс хараарай. Сайт од дээр чиний нүцгэн зэрэг гаргалт. Тэгш миний утсан дээр миний нүцгэн зэрэг байх байх. Яаж чамд байх юм бэ? Би уулчгүй. Тэгээ дахиад тагчих. Блокч шүү дээ. Блоклаад янз янз дугаараас. Үгүй янз янз дугаараас. Тэг их ерөнхий утга нь тэр хүн бичээд байгааг мэдчихэж нөө HR биш X-ээр бичээл хэлсэн доо нөгөө чи ингэ шууд мэдчихэж байгаа юм чи. Тэгээд ингээд ингээд явж сүулдэд тисэхгүй яг нэг зам гаргаад цагдаад авчих өгчлөө. Тэгсэн чинь нөгөөх нь 2007 он. Хэдэн оны үед вэ? 13-р настай хүүхдэл тийм бичээл ингээл чиний фэн. Үгүй тийхтэй амар тэний буруугаар явж. 13 настай хэлсэн юм чи уулзчихсан шүү дээ. Эвөө хичээндөө үгүй л тий. Хичээ би 13 тий. Өө дай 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 хичээ. Үгүй тийм амар сонир сонир юм хичээд хүүхдүүд ихтэй бас нэг буруу юм хийж байгаа. Яг уулын байх. Оо суд нас нь ч юм уу ингээд л хоёр хичээ биш нэр гоё харагдаж байгаа шүү дээ. Тэ арай хэлэх шин. Тэгээд шүү дээ. Яг 13 гэж муу юм биш аа. Би нэг тэр хавцаалсан нөгөө нэг цагдаа маань тэдэ оны хүүхэд байн, хаягн тэр юм байн, ийм юм байн. Одоо ингээд дууч мэдүүлэх авсан мөрийг тэр насан сасгаа шүнн дадаг өргөчж байгаа юм чи хүмүүс. Тэр нөгөөх мал цагдаа бичгээд байсан. Тийм. Тэгээ тэнгууд яг зөөр нү. Гэхдээ би тэндээс ингээд нөхөртөө ярилцаад ганц бодсон юм нь зөөр нэг юм жоохон ингээд ажил хийгээд ч юм ингээд би бол одоо 16 настайгаас хойш дурлаг уурах сайхан кино шигэл явлаа ш. Ингээд ингэж нэг цохон тэнгууд нь ингээд бацсан ганц тийм муухай юм зүгээр л нөгөө нэг ингээд гараад ирж байгаа нэг хүнтэй явж байгаа. А ингээд одоо юу гэдэг ингээд кино минь тоглоод байгаа энийг найруулагчтай явж байгаа ч гэдэг нь ийм л юм бодоод тэгж өгч үзт юм шиг. Тэс нөгөөх нь нөгөө хөдөөний тэнэг төмс байдг юм уу би ч одоо. А за тийм зэрэг миний утсан дээр ч байхгүй гэхэд ингээд чи тэгэхээр зүгээр л юм ингээд урамтай илчдэг. Тэгж нэг хүн нэг халтаад ч юм уу тэгж сэтгэл зүйн байдал хийж хагаад ямар нэгэн байдлаар барьцаалах боломжтой юм. Ганц юм шиг юм байна. Байх юм уу? Баш чийлхэн бол орхны хийж байгаа нэвтрүүлгүүд нэг уугуурхаа гэж яваад байна. Энэ парцеттэй шалтгаан шампач хийж мөн болдог гэдэг. Ийм хүн нэг самцуу суулж байгаа. Хүмүүс самцуу байна. Сайн үйлдэл яваад би бас яг юу хийх юм бэ? Тот нэг таарай. Энэ үү тэгээд уулуурхаа нэвтрүүлгийг нөгөө талаас нь сонсох нь хамтлаж дээр ингээ дугаар мугарыг аваа гэж чад ингээ бас юм ярил л суу. Үйлч чи байгаа юм тий. Үйлч чи. Энэ бол энэ дээр бол бас зөндөө хилэгдэг үний нэг нь бас орхон л та тий. Гоо яг хаа зүгээр нөгөө өрмөн үлдэх хорвоо гэж л одоо хилэгт дуртай л да. Гэтэ зүгээр яг өмнөд Монгол орн би зүгээр дуусчихын гэж хилэх дуртай. Дуртай ч үгүй амьдрал дээр тийм л байна. Яг үнэхээр яг уул уурхаагаад агаад Монгол улс хөгжин хөгжин гэхдээ хариуцлагагүй уул уурхаагаад энэ тэнд өгсөн нүх одоо гол гой ширгээд бас одоо нэг ярьдаг юм аа ярина шүү дээ. Үний цэнгэг үснэ байхгүй бол яг үүндээ одоо 2025 гэхнээр Улаанбаатарчууд жоолондо усаа худалдаж авч ирэх юм гэдэг байгаа байхгүй. Маш аимшгтэй. Энийг хүмүүс юу ч ойлгохгүй. Яг миний хийж байгаа ард иргэд дууддаг хүсэлтэд тавьдаг тэднэр лөө очихын тулд мэдээж их над мөнгө хэрэгтэй зардал их юм. Үгүй пат пат гэж нэг хандуун баягаар өөрсдөө суулцаа баян өнгөрлөг цуг явахад яг тийм их юм баягаар өгч байгаа хэрэгтэй. Яг нь тэр утгаараа Монгол орныг тойрцсон бодит байдлыг зүгээр байгаар нь харуулж хэвсэж байгаа. Тэгэнгүүт ч энэ нөхөр яг яаж яваад байгаа энэ хаанаас санхүүжилж байгаа яаж ингэж машин бариад хэдэн мянган километр яваад артлт нь амар том хүн байдаг л гэж ярьдаг. Тэгээд очиод ямар ч уул уурхаж шуу шантаачлаад мөнгө авдаг гэж ойлгов. Асан дээр тийм юм гэж надад шантаж нуулаа гэдэг бол ухаа гэж байгаа юм тийм. Мэдгүй би шантаж шүү. Тэгээд би ганц орхон юу ах юм тий цааш маягч нас тийм. Ахш шүү. Тэгээд ийм ийм зүүчэнгүү тэгээд ингээд алт яриад байгаа мөрт өөрөө ахаа үгүй гэж ярьж байгаа юм шиг. Би ингээд хоёр хоо уцчих واخгүй юм. Хайгуугийн өрөн дээр нэг уулзаад бит хоёр юм яриалаа л нилэн ингэсэн тэгээд хүн шүү дээ. Тэгээд юу ярьсан суулж байгаа л тэгээд би дараа анхуутай 2 хоногийн дараа ч уулзаж суулж та би бол эхлээд нүүний тэр эмээ тусалдаг юм уу гэдгээр бол мэдчихсэн шүү дээ. Уул уулаа гэдгээр нь анзаараад байсан. Тэгээд хангу нэгдлээ гингүүд ингээд бизнес нь ороод байгаа. Багч багч нэг өндөр тий. Тэгэл ийм юм би нүүдээ нөө уулзсан процесс санаад орсон. Ахын тэр уулаа
буурхай одоо юу гэдэг чинь ингээ бойл гэж өөрө тэмцчихэж энэ бүдүү алтан гинж мэн. Наа тий ярэ алтан бөөгчтэй байлээ гэж ярьж байгаа юм. Тэр манай ажил дээр би ингээ хоёр дахь удаа тарлж авах. Яв ороод гисэн чи авах гэдэг юм уу аа тий. Тэр цааш. Чи хаку. Юу гэлээ? Наа тий. Эзөө чи орхон юу гэлээ шантаж хийгээд уу дуурхатай тэмцдэг байж ч алтан гинж мэнчтэй гэдэг бицоо ярьж илгээв би. Гүй үгүй биш тийм бүр эгүүмэр хэлчихсэн юм. Уу дуурхатай тэмцдэг байж надад чи шантаж хийгээд алтан бүгч юутай зүгтээ сууж илээ гэж хэлсэн гэдэг ч юм уу. Өчигдөр ороод өгөр би шууд асуусан шүү дээ. Чи нэг шантаж хийгээд ингээд гинж гинж зүүдэг гэж ойлгоод байгаа юм уу? Би шууд асуусан шүү дээ. Аа, гүтээ нэг яриад өнгөрсөн. Сайн уу байл гингүүд би шууд асуусан шүү дээ. Шинэ уу хагаар би шантаж хийгээд бүгжүү зүүцэн гэж бодож байна. Юу хэж бодож байна шүү дээ. Тэгвэл би биш юм уу? Чи тэг юм хэрэгсэн. Одоо яаж авсан? Яаж авсан? Шууд асуу яаж авсан? Хандин гоож. Энэ одоо жоохон миний ээж юм л та. Өдр ирээгээ. Ээж минь л хамт яваад байгаа юм л да. Ээж аав хоёроо бурханд одоо өргөцсөн л дээ гэсэн нь. Тэгээд энэ бол ээж минь л явуу юм байна. Эний ахтай тэгээд нэг юм зүгээр гоол штий. Гоол гоол. Тэгтээ юм бол. Би гар дээрээ тавьж үзье грамын хэлсэн шүү. Чи лампард ажиллаж тийм. Мэдрэн штий байхгүй юм шүү. Яг тийм. Тийм ингээд одоо энэ бүгж мөгч явах нөгөө нэг юм жижиг юмшдаг юм бааш тэрэн дээр нь энэ энийг бодолч юм гээж бодолч. Яг л хүн гадаасаа хаач дүгэндээ юм шүү. Одоо жишээлбэл би нэг нэвтрүүлэг хийгээд тэрэн дээр нэг хоёр хүүхэн гээд дракшн хийж байгаа хөөхтэй. Тэнгүүтээ яг би чинь ийм бүгд зүдэг. Тэгээд нэг ийм гинж зүдэг хөөхтэй. Ийм нали хараа ямар зүгээр зүгэл ийм гинж. Тэнгүүт яг энийг нөгөөс хараа. Зүгээр очир. Тэнгүүт энэ одоо чигчэн үндэ бүгд зүдэг. Айгуу чигчэн үндэ хомсыг ургуулдаг байгаа. Балер шижиг юм шиг ингээл ярьж байгаа хөөхтэй. Тэнгүүт энэ болохоо өөрөө зүгээр миний нөгөө нэг хамгаалт гэж байдаг шүү дээ. Ээж аваас үгсээ ингээд хамгаалтыг тэр хүмүүс бол гаднаас дүгнээд юугаарч юугч бодож ярьж харж байна. Тэгэхдээ яг хог өөнийх нь өөрөх нь тэр эдэл сэргэлж байгаа зүйл нь явныг утаг учиртай байдаг байна. Тийм. Гэж би бодод. Гэхдээ өмссөн зүйлснэр л яг одоо үед дүгнэж байна. Тийм үстэй. Унжаа машин. Одоо жишээ нь би зүгээр яг үнийх хэд мэдээч би чи амьдралтай ихнэр маань бизнестэй өөр юм гисэн бас нэг яг өндөө ингээд ар төмний төлөөгээл өөрөө солиорол ингээд тэнхтээд яваад байгаа боловч эндээс би олж байгаа ашиг надад байхгүй. Зүгээр би сайн өмсөх ирээдүйн үр хөвтэйхэн төлөө гэдэг утгаар эх орон минь амглан тайван байгаас гол ус гадар шороо минь эрүүл бүтэн байгаас гэдэг үгнээс л яваад байгаа. А гэхдээ надад олж байгаа мөнгө байхгүй тэндээс. А яг зүгээр энэний бүхнийг хаяад зүгээр амьдралаа хийгээд явах юм бол хангалттай сайхан амьдрахаа ихнэр маань бизнестэй. Тэгээ ийм их хөв байгаа байх. Зүгээр л шалтаач нь л гэж харна. Угаасаа одоо нэвтрүүлэг хийгээл тавьчин хүмүүс айгүйх дэмжин. Тэгтээ хүн гэдэг чинь айгүй сонир. Айгу болон коммент ингээд дэмцсэн комментууд байгаад байгаа. Тэр дунд л ганц сүргэм ороод ингээд туу па па. Би шууд алдчихтээ яг үнэ. Алдсан гэдэг. Үгүй ээ алдахгүй бол тэднийх лээ байх. Үгүй ээ татлаа гэдэг юм надад битэн яриарэ. Ниндэг байхгүй юм. Тэднэрт чинь хилээд эхлээд хилээд ойлгох гэж үзсэн. Тайлбарлал тий. За зарим дунд нь мэдээч ингээд алдсан явж байхад ойлгож байгаа юмс айгу болон бодог. Айлхаар би нөгөө нөхдүүдийг блок хийж л амрах штэ. Гэтэ блок хийхгүйгээр амхандаа нөгөө таниулаад бас өөрийнхөө зорилгыг чи бидэд хамт шүү тийм монгол хүн шүү гэдэг утгаар тайлбарлаад ингээд явах гад зарим нэг нь ойлголцдог зарим нь болоход үнэхээр маш шиг хүмүүс байдаг. Тэгээд яаж юм бусад хүмүүс нь ойлгож байгаа. Одоо ингээд асуугаа чи ингээд тэлээ гингүүд дорн үгүй ийм юм болохоор ингэсэн юм а гэдгийг хүнлэнгөөс уншиж байгаа хүмүүс аа их хэл зүг биш гэдэг ч юм уу тийм аа угаасаа л ийм биш гэж зүг ойлгож хүмүүс байга болохоор тийм байга бол. Тэгээд яг уу зүгээр ингээд нэг хүн муулаад бичингүүд дорн би ийм бичингүүд л нөгөө манай хитэн дагагч нар найз учраас тэгэл орж ирэл па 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 гэж нөгөөлж байхгүй болчих шиг. Гэтэл тэгээд ядаргаатай нэр үнэхээр хөдөлгөөн хөдөлгөөндөө ингэ яваад байгаа заримдаа шалтгаан. Тэгээд одоо шалтгаан гэж юм уу? Шалтраад одоо боли ихэр надад гарц байхгүй байхгүй. Яагаад тэгэхээр болчих юм бол оо энэ нөгөө нэг газараас одоо амар хөнгө авцсан. Нөө одоо нэг одоо хэцүү юм аа. Ингээд ийм болохоор болж болохгүй болохгүй гэж ороод. Аа хэцүү юм бүр ихлэлц юм байхгүй. Харин тий одоо тэгээд болж болох юм. Өлчөч. Үйлчлэх үү? Болоод байна. Үйлчлэх үү? Болоод байна. Та ингэж гинж зүтсэн байсан, бүгд авцсан байсан. Би зүгээр аваад байгаа олчлоо гэж. Би одоос яг ажиллах л даа. Одоо нэг биш нэг 90 сар нөтэй дугаар нэвтрүүлэг хийгээд авцсан байхгүй. Тэгээ одоо тэр чинь нөө 90 сар нөтэй гэж байнга л энэ бичтээ нэг хэсэг тэгээд бичсэн. Би зүгээр л юу яцсан байхгүй. Зээл тавиад
одоо банк босоос зээл тавиад авцсан байхгүй юу? Тэр нь сарын бараг 50 60 сая төгрөг. 92 91 гээд. Тийм л үү? Тий, тэгээ тэрийг авцсан. Тэгсэн чинь одоо хамгийн ядаргаатай юм нэг. Одоо би тэр дугаарыг болчих хэр ингээ нэг юмд орооцолтсон ингээ. Тийм биш. Яг одоо ингээ сарын тий сая 200 мянган төгрөг хүү төлж байгаа шүү дээ. Тэнгүүд яж яхад яг одоо авсных нь сар юм уу 2 сарын дараа корона гараад ирсэн. Тэгээ нөө төлөвжсэн ажлууд бүгд цуслагдаал те ингээд бүгд нийтрийг хямрж байгаад би яг өндөс сар цай төрнөгөө ингээд төлөөл яваад байгаа. Яагаад төлөө яваад байгаа гэхээр одоо би дугаараа болчих юм бол дахиад би нөө асуудалд орох гэдэг. Өө нэг дугаар авчаад чадахгүй юм бол яах гэж авсан те. Нэг бла бла хиймд орооцолцохоор ингээд гарч болохгүй хайж болохгүй ингээд тэндээ орооцолцоод яваад байгаа. Тэг чи яагаад 50 саяын дугаар аав гэж бодсон? Ер нь яагаад 11-ийг өссөн? Яг зөв ер нь бол энэ чинь одоо нэг хөрөнгө болчиход байгаа байх те. Машины одоо хөрөнгө гэж байна, үд өдөх хөрөнгө те, байр байна. Тэгвэл одоо энэ чинь бол үнэ алддаг шүү дээ. Машин номер аваад 2-3 сая үнэ алддаг бол утасны дугаар өссөөр л байна. А тэрийг нь би их тараад энийг эрт өөрийн болгоод авчвал дараа нь би байраа солиндоо гэж бодсон чи юу вэ? Юу төлөө яваад? Яагаад тэгэхээр би нэг ярьсан хин нүг яг корона гэж бас нэг аймаг юм гарч ирээд гай болчлоо л та. Тэрнээс биш бас яг ингээд ажлуудаараа хөгцсөн бол одоо яг нэр дээр автсан байхад бол маш хэрэгтэй зүйл. А тэгтээ бол яг саснаар болохгүй байгаа ч гэсэн би нэг алдахгүй тулд ингээд тий яваал байгаа байхгүй юу? Одоо гомдод явах гэдэг тий. Үгүйс хүүгийн төлөөлөө явж байгаа юм шиг. Газар нь жоохон хөнгөлт мөнгөлт үзүүлсэн дээрээ. Тий нэг өдөр өөр юм болно. А тэнгууд яг нэг ийм юмд орооцолчихвол хил амнаас бас нэг айгаад байгаа. Тэгэл хүний юу гэж бодохоос айж амьдрэх нь утгагүй л дээ. Тэгтэл энэ бол миний нөгөө тавьсан зорилготой хүрч чадаагүй нь миний хувьд айгүй чөтөр байгаад байгаа. Болохоор л энэ дээр нөгөө нэг тууштай яваад байгаа. Тэгтээ гинтэй адилхан нөгөө нэгэнд зорьсон зүйл нь бол тэ өөрсдийнхөө төлөө хийж байгаа уул уурхай шантаж гэдэг нэр авсан мөртлөө болохгүй байгаа шалтгаан нь бол яг энэ нэг зорьсон зорилготой хүрэх юмсан гэдэг бодол байна л гэж би хараад байна тий. Тэ яг уу ингэж олон нэвтрүүлэг хийх түн төвөөсний үндсэн дээрээс ер нь бол 3 4 газрыг уцуцсан шүү дээ. Хамгийн анх одоо тос тосон момбын нуруураа би хамгийн анх очижсэн. Одоо яг өнөөдөр тэр чожил сүрэнгэж нөхөр ух гад техникээ яаж хамгийн анх би очижсэн байхгүй. Дараа нь тэгээд цусчлаа. Тэгээд нөгөө хинтийн гутаан даваа гутаан даваалгыг чинь яа гэж хинч очижсэн. А тэрийг хинч мэдэхгүй. Тэгээд хамгийн анх очиж нэвтрүүлэг хийсэн яаж очижсэн харуулсан. А гэхдээ тэр дээгүүр суудаг нөхдүүд ч юм үздэг хардаг юм байлээ очижсэн. Хардггүй шардгийн байл тэрийг мэднэ. Гэхдээ яг уу би ингээ явсан гэсэн цуцлсан яг уу дундуур нь тоглолт хийх хүмүүс байгаал та тэр дундуур. Гэхдээ миний нэр гарахгүй. Гэхдээ яг тэр хамаагүй. Хамгийн гол нь үрдүн гарч ирсэн чинь чухал байхгүй. Цуслуулахын тулд явж байгаа, цуслуулж байгаа. Цуслуулж байгаа зүгээр. Угаасаа надад чи 250 сая төгрөг амлаж исэн хүн байгаа. А гэхдээ тэр зүгээр бодит чинь шүү дээ. Уцаар л ярина шүү дээ. Дугаараа нууслаа л тий. 250 сая өгдөө. Худлаа. Тэгвэл магадгүй за. За окей, авъя гэдэг чинь чинь аа юм уу? Нөгөө нэг пэй. Энэ пэй. Тэг, энэ пэй ингээд яасан шүү дээ. Ингээд усан готоо намайг эргээ мөрчих чий дээ. Магадгүй. А эсвэл яг үнэхээр өгөх гэжсэн ч юм уу би мэдгүй шүү дээ. Зүгээр банцандаа л зүгээр үгүй л гээл тэгэл ингээд явчих. Угаасаа л хааж утсан газар уурханад уулзъя гэдэг санал тавьдаг. Тэгээ охин бол тэгэл дуусаа хоол идэх юм бол тэгэл дуусаа сайн тал бас байдаг л та одоо дандаа муу байхгүй шүү сайн тал байгаа шүү тэ одоо хийж байгаа ажил юм чинь ямар нэг үр дүнтэй байгаа тэнгүүт нөө муу нэр авч байгаа шүү юм хийж байгаа биш сайн шүү авч байгаа байхгүй тэ хідүүлж байгаа тэгэхээр би бол эсрэгээрээ одоо юу гэдгийг ингээд муулуулж байгаа та бас заримдаа баярладаг энэ хүмүүсийн анхаарал над тэр байгаа учраас ямар нэг entertainment content хийхэд тэр намжилтай болдог тэ Тэнгүүт одоо яг энтэй адилхан ахын гэдэг хүн одоо энэ хийж байгаа зүйлийг хүмүүс одоо яг тийм сайшаад мэдхгүй маа гэхэд өөрт нь бас яг үлдцтэй гэж би хардаг. Тэгэл хүмүүс ингээд санал тавиал ингээд янз янз холбогдсон гэж үлдсэн байх. Тийм үр дүн байна гэсэн үг байна. Яг зөвөр нэг сайнтал байна. Шинэ байна л да. Нэг хүн коммент бичсэн байсан юм. Уулуур хамс нэвтрүүлэг тавьсан. Фэйс дээр л угаасаа нэлттэй юм чинь байна онлайн. Тэгсэн чинь аха таныг ирэх сургаал чинь бид нэр уха болчих юм аа. Яваад өнгөч бид нэр өгт юм аа. А гэхдээ би ухж байгаа ч гэсэн таны хийж байгааг нь дэмжиж байгаа гэж өөр алтхтуг үнд гэж бичсэн байгаа юм. Тэгэхээр тий өөр нь энэ жаа. Тэгсэрнэ нөгөө намайг очих сураг одоо би чинь ийжтэй явлаа гэж заармаар тавьчихна. Яг хөө тэндээсээ нөгөө нэг хүмүүсээс хандвал босгоо шүү дээ. Бензин тосныхаа зардлыг. Тэгэл нээлттэй угаасаа нээлт бүхэн нээлттэй л явчих юм шүү. Миний фейсбэр орох юм бол баг амьдралаа хүрнэ үйлцэн маягийн л юм яаж. Тэгэл
Тэгэл ингээл очих сургаар ямар ч гэсэн 3-4 хоног намайг очихсан 3-4 хоног тэр ухчихсан гэж цохохгүй юм чинь бас нэг давуу тал. Одоо би өөрийгөө баатар их гэдэг юм шиг. Гэхдээ зүгээр ингээл бодоход бас нэг үгүй баг. Тухайн хэмжээнд нэг хүмүүс төс жоохон хүрччээ. Өнөөдлийн денс гэдэг нь ч нэг ингэж яваад байгаа юм байна гэдэг утгаараа. Энэ бол анх бол яг л одоо зөвүү яриа шиг л ток шоу л байсан шүү дээ. Тэгээ энийгэ чирж явсаар гад ингээд хөдөлгөөн бүр ян зэнзэн юм болоод одоо тэгээд сүулдэд талбайг тойж бензиний эсрэг шатхууны эсрэг гэж буруу хонож ихслээ. Ахгүй шүү дээ. Одоо тэгээд хүмүүс тийч үйлс үйлс юм. Гэхдээ ямар нэгэн нам байгаа гэдэл угаасаа л ус төвчүүлнэ шүү дээ ойлгомж та. Ингээд л үгүй шүү дээ. 2000 бензин 2000 төгрөг хөрөнгөтл тэн чагсаал хийгээл бүтэн 3 хоног тойрол ерөнхийдөө бол за юмти сайд та бол за тэрний өчнө бензин 200 төгрөг буурсан. За дараа сайхан шатхуун машин болгон бензин эвдэрэл нэг цаан голон дугаараас машин эвдэрлээ гэхэд чанар би нэг орсоос нэг бензиний чанар шалгах судалдаад оцсон. Найз маань оцсон. Тэрийг шалгаад явхад бас л нэлээд сенсац болоод тэгээд нэлээд сэтгэ тэр бензиний асуудал бол үнэхээр хэцүү. Яг хөө зүгээр нэг монголчуудад хэрэгтэй юм байна, юу байна гэдгийг л амхандаа хийх гээд оролдоод яваад байгаа юм байна. Гэхдээ эннийх нь ар үр дагавар нь шантаач чин мөнгө авдаг аль нэг нам гэдэг юм заавал хам байдаг. Ерөөсө тэр байх. Өнөөдөр та бүхэн сурилсан утга учир нь ийм юм байна. Яг өөр өөртөө кейс дээр ярина. Тэнгүүд бид нэг зуршлийн тухай хувь гэдэг юмтай одоо танилцсан шүү дээ. Тэнгүүд хүнийг дөрвжлэхэд 2500-аас 5000 төгрөгийн ингээд торуулж байна. Жишээлбэл импорт одоо ойрын алхурж байгаа хүрээний. Тэгвэл өнөөдрийнхөө сэдвийг хэдүүлээ нэр хүмүүс ярьж. Гэхдээ бас хуулийн талаас нь юм гарчаараа. Мэдхгүй байж байгаа юмд орооцолч байгаа хүмүүс өндөр болно. Гэтэл зуршлийн тухай хууль биш хүний нэр төр хамаагүй алдах юм сайт босоцгийг имиж гайвуул те. Асуу имэн үү? Тэгвэл хуулийнхан дээр заалтаас хараа. Яагаад чи ингэж оруулуулад байгаа юм бэ? Ерөөсөө бас ингэ хариу тайлбар юм бас ихгүй байгаа бид. Ер нь яг зүгээр одоо ингээ ярьж байгаа манай жичч гэсэн яг ер нь юм хийсэн хүн л чинь шүү дээ. Шүүмжлэн гэдэг өөр. А бүртгүүлнэ гэдэг бол шал өөр. А бүртгүүлнэ гэхээр яг зүгээр ингээл одоо ор байхгүй гэдэг ч юм уу. Хиний санаанд оронгүй байдлаар хүний бүрт. Одоо хуулийн хувьд бол нэг сарын нэгнээс багха. Нэг сараас эхлээд эргүү Оо ашгүй. Тасан болсон гэж бодчихлоо. Бүр удаан цай гүтгэл ингэх юм бол онлоо гаргаад эрүүгээр үсгэл ингээд онлоо гаргаад. Эрүүгээр бол хамжийнээ бас яаж хийх вэ? Нөгөө нөхдүүдэн гэхдээ нэр нүрээ нууцсан хэн мэдэх вэ? Тэрийг чинь тэгээд одоо тэгээд хуулийнхан байгууллагын орлон тэгээд эрүүгээрийг болсон юм тэгээд олон хүний үүдэгч. Урд нь гэдэг юм уу бас нэг хүн гүтгчээл ингээд зүгээр суул. Одоо ингээд үчийн цаас гүтгэл нь шинэ ганцаар гүтгэл. Тэгээд одоо энэ хэрэгчлээ одоо нөгөө нэг цараач гэх юм уу асууж ирсэн чинь хин дуртай бүтгэж болж юм юу хийж болж байна. Тэгэхэд өнөөдөр эрэгүү үсгээд гонлоо гараад ухаан ашиглах гэж юм шалгаад болоод гэх юм. Энийг бас ер нь бол нийгэм бас тодорхой хэмжээнд сэнсүрдэг болоо. Тэгж яг хайлгалтай. Арай чөлөөдөө их чөлөөдөө чөлөөдөө гэхэд бас нэг энийг бүтгээд ирмэг бол бас. Нэг аваа босгоог шаацгаа хаан суух гэдэг шиг нэг entertainment content хийж байгаа хүмүүс бол яалтчгүй өөрсдөө юм хийж байгаа байхгүй юу? Ер нь бол одоо дормжлуулах, шүмжлүүлэх юм бид өөрсдөө яг үүндээ хийж байгаа. Би зүгээр хийдэг байсан бол би дормжлуулахгүй л байхгүй яг үүндээ. Би өөрөө тэр аваг ингээд бариад өгсөн ингээд тэнд нэг хүмүүс ингээд шаацгаа ингээд шавдаг те. Би бол нэг тэгж дормжлуул, шүмжлэл хоёрыг бол би байх хэрэгтэй гэж боддог. Энэ бол ерөөсөй social media байгаад бол энэ заавал байх хэрэгтэй. Ялангуяа entertainment content хийж байгаа хүмүүс өөрсдөө энийгээ бий болгосон учраас тэрийг бол төлөвшүүрэх хэрэгтэй. Бүтгүүлж болох. Тий, бүтгүүлнэ гэдэг нь одоо юу гэдэг юм. Энэ бол амьдрал дээр яваад байна л да. Зөвхөн Facebook биш аахгүй яг юм дээр. Монголчууд одоо энэ social media хөгжсөнс эхлээд хүн хамаагүй дормжлж болдог болсон. Хүмүүсийн тухай ярьдаг болсон болохоор хүмүүс уулзаад юу ярьдаг вэ гэхээр ялангуяа залуучууд уулзаад юу ярьдаг вэ тий. Хин нэг нэг муулдаг. Нэг хүнийг бай болгож дормжилдог. Хүн мууш кайф авдаг болсон биш. Тэнд тэндгүй ингээл уугаа сууж байгаа залуучууд хүм болоо суудаг. Эсвэл өөр нэг гой сайхан юм яаж байгаа. Би л өнөөл хараагүй. Тэгэхээр ер нь бол амьдрал дээр шисэн энэ бүрээд сошиал медиа шиг айгүй хортой болсон. Ингээл уулзаал пүнктгч ин гэсэн байлээ, ингэсэн байлээ те. Намайг хар тамгич ин гэж ярьдаг хүм бай.
гомо гэж ярьжсэн юм байна. Юусе янз янз л ярьжсэн. Аа ярьж ойлгомж ярьсан. Тэгээ гомо гэсэн. Тэгээ би ч одоо хаачаа хэлж байгаа. Хоёр гомо гэсэн. Тэгээ тэгэхээр энэ ч бол хоёр. Одоохон аяг болсон. Зүгээр энэ ч хоёр гомо юм уу шууд ойлгомж. Шууд анхны хоёр ихтэй үлдчихсэн. Тэгээд хайр тийс хэвлэв шүү дээ. Одоо 10 жил. Гомо шүү дээ. Хайр тийс гомо гэдэг хүмүүс мэдгэцсэн юм. Аа, одоо бичиж байгаа шүү дээ. Би жилэснээс хойш ийм өөрөөр харагддаг. Одоо хамгийн гол ихтэй ари өөр болсон л доо. Өмнө нь явж явж байхдаа шууд ойлгох нь болохгүй гэдэг байна шүү дээ. Би жилэснээс хойш ихтэй ихтэй өөрчлөлт байдаг гэж ойлголт байж хойлоод чинь нэгдүгээр тиймээс. Тэгээд хоёрдугаар тэр сая их болтын яриан дээр сая тэр за гүтгэж болохгүй байдаг шүү дээ. Тэгвэл энэ нөгөө хуулийн дээр санагдсан ямар үг юм бэ? Нэг юм сонь санаж байна л да. Би яг нөгөө түүц рүү ордог юм биш тэгээ яваадсан шүү дээ. А миний юу? Тийм. Аа миний өгсөн юм биш тэгээ. Би ч өөрчлөгдсөн байсан шүү дээ. Чи угаасаа тийм шүү дээ. Угаасаа баг шүү дээ. Бүгд тийм шүү дээ. Бүгд бол одоо яг нөгөө миний өгсөн юм. Тийм. Энэ шууд одоо яг жинхэнэ сая ингээд одоо гарч шүү дээ. Гэвч тийм юм биш. Муу юм байна. Тэр үнэ ч нөгөө би царайг нь хараагүй ингээд нэг юм камертай ингээд төвцрөө орсноо за зөвшөөрөлтэй юу гэдээ тэр биш юм уу? Муу муу. Зөвшөөрөлтэй юу? Тэр чинь би гэж тийм. Одоо энэ чинь миний өгсөн юм шүү дээ гэдээ тасцсан байна. Одоо тэгэл нараа. Манай тэр од ороод од чадраас доош оруулаж байгаа замыг амжилж байгаа. Тэгээ яг тэр замынхын үндсээр нь тийм төлс төвчих юм. Тэгээ би ороод үзэхэд би чинь урд нь бүр урд нь 12-аас 16-нд. Тэр 16-ны зөвшөөрөлд ингэ явж байгаа. Тэгэхээр таны хуцаа дуусчихжээ. Одоо би чинь би өгсөн юм байна. Миний өгсөн зөвшөөрөл та хуцаа дуусчихжээ. Та халбаас тачиж шүү дээ. Захын газар нь очиод зөвшөөрөл зөвдөөрэй гэж. Тэр хой яг хой тасцсан байх. Тэгээ маш их тийш тасч хийж. Оо минийх юм байна тэгээ тасаа. Тэр үдсэн нөө. Манай азаа яг нэцхэн гэж битэр дандаа хоорондоо тийм бичлэг явуулдаггүй. Битэрийн чат зүгээр л тийм. Тийм яча хий тэр над тэрий ирсэн би. Хой тэг чиг ажиллаж байна. Өөрөө яах вэ? Одоо чи сүлдэд ийм баг яриадсаж. Нөгөө нэг эхтэр нөхрөлгөө залгснаа. Тэ? Чи яач вэ? Ууга найзуутаа уулзаа явуулсан юм уу? Уулзсан гэсэн. Өө би гаргасан юм биш үү? Тэрэнд болсон юм биш үү? Тэгээд хамгийн гол нь шүү. Энд дэр би тийм үү? Одоо юу гэх чи өөрхийн нэг намайг тэр юу ингэж яагаад үгүй би яагаад зөв нэг өөртөө бүтэн бичлэгийн мэдчихсэн үү гэдэг яг таслаад байгаасныг бол мэдэнгүүт ийм бичлэг байсан байна гэж оруулчихсан байхгүй. Тэр болохоор хөрөнгө оргууд нөгөө хүн аймаг ихтэй байж байгаа юм даа. Задлаад дүн шинжилгээ үйлээ гэж болов. Зөвхөн таагүй байгаа шүү дээ. Нөгөө хац авцснаас яг өөрийнхөө нөгөө зөвшөөрлийг ингэ байгаа юм шиг хүн ямар ч асуудалгүй зөвшөөрлө өгч чинь гэсэн сэтгүүгээр зөвшөөрлө өгдөж байгаа бол аль 4-5 жилийн өмнө дууссан. Тэгээ бүр ашиглаж болохгүй өөрөө тухайн үед өөр альбом тушаалтыг байж байхдаа өгчээсэн юм болохоор нөгөө хүн ч ингэ цотсон доо. Хөөе миний өгчээсэн зөвшөөрөл биш гэхээр яг энэ цаашд үргэлжлээд тэр бичлэг ярьсан шүү дээ. Тэр бичлэг чинь танай хүмүүс хийгээг юм уу? Үгүй. Лайваас нь тастаад очичихгүй. Гэтэл тэгээд тэр лайв хийсэн хүмүүс нь одоо өөртөө ч ахалт биш үү гэдэг. Хамгийн гол нь шүү дээ. Би ийм байгаа. Тэр яриад нь шүү дээ. Миний өгсөн зөвшөөрөл биш дээ. Энд чинь хэдэн жилийн өмнө дууссан одоо тис өөр нэг өөр зөвшөөрөл өгч байгаа юм явж байгаа шүү. Чи цуг явж байсан юм. Яг дуусан бол би дараа тэр тэр яг тэр хэсгийг тасдаж авангууд биний зөвшөөрөл өгч тэгэл пак ажиж. Тэр энэ бүтгсэндээ орох юм уу? Бүтгсэн хэр өөрөө ярьсан ба. Бүтгэ өөртөө гоолцсон бүтгэ үйлсэн болох юм шүү. Тэгэл орно л та. Гэтэл хэрэв трейлер нь тэгээр гарцсан бол араас нь бүтний өгч өгч. Багаас нь гарахгүй байна. Тэр хүн өгөхгүй байхгүй. Яг тэр минийх гэдгийг чинь үзээд байгаа байхгүй. Гол намайг анх амар муулах бичлэгийг тэнд сууж байгаа дасдаж хийсэн шүү дээ. Би юу? Тэнд сууж. Тэнд сууж. Ямар юм юу яахгүй юу? Бид нэг ТВ 5 цагаар нэвтрүүл хөтэлдэг. Тэгээд би ч нэг юу яах гэх тэр үедээ бас нэг жоо сонир сод юм хийх гээл те. Тэгмээ цагаагаар ингээл дандаа л нэг юм байдаг л тэр өөрчлөх гээд тэгээ тэнд цагаар толготолтой юм ярддаг гэсэн байна. Тэнгүүд яг энэ санихтай ярьж байгаа юм байна. Би одоо ингээд саний 5 минутын газар алхлаа тий. Хүний бие бол маш урд нь тасдаг. Гэхдээ ингээд хүүхдүүд бол дасаагүй хүмүүс үү тий. Тий шүү. Хахад бол ингээд айн хүүхдүүд хөлдөж байгаа юм шиг мэдээж төрж байна. Тэгэхээр бидний алхаарай. За оюутнууд бол яг алхах гэлжгүй. Тэнгүүд тэр гол утга санаа бол усан өөр. Оюутан байхдаа бол бүгд алхдаг тий. Ингээд дараа цурцсан тий би махад нь тасцсан байдаг учраас даардаг болохоор оюутан бол яах вэ тий гэд хэлчихгүй. Тэнгүүд энд таслаа хийцэн байна.
Тэгээд дасан үн тэн сууж чинь тэг. Тэгээд яг дасан үн тэн сууж чинь. Тэгээд даслаа хийсэн чинь. Тэгээд даслаа хийсэн чинь хийгээ. Тэг. Бичлэг хийгээд хийчихгүй. Тэг. Тэр нь одоо юу? Жил болгоны нам, жил болгоны намр явуулчих. Гарч ирээд муу оюутнууд гэл дахин жил болгоны намт явуулдаг. Тэгээд тэр үед тэр үед бол надад бол айгүй бас ингэж сонирн байсан байхгүй. Анх одоо биш ингэж олон тал мэнэл гэдэр гэж яваач тийм ойлголт над байхгүй. Дөнгөж эхэлчихсэн үе. Тэнгүү зүвэрж эхлэх байхад ингэж хэдэн мянгаар намайг буулаад тэ тэр дунд нэг таньдаг мандаг хүмүүс таарал тэ ингээл хараалаад айгүй онцгүй байсан. Гэтэ тэр бол давхар маркетинг гэсэн байхгүй. Баярлалаа гэж лайв гэсэн шүү дээ. Тэ маркетинг гэсэн. Энд чинь нэг сайдлаас нь харах юм бол нөгөө талаас нь харах юм бол нөгөө нэг адилхан ажил хийдэг хүмүүс нэг нэгнийхээ нөгөө нэг хийж байгаа ажлыг одоо нэгэнт л олон хүн төрөх гэж ингээл бүгд л зовж ийж тэ нэгнийгээ нэг жоохон нэг тийм доошо хийсэн байдалтай хичгүй тэрийг юм. Тэнгүүд тэр доор нь одоо сэтгэл зэргээрээ шамаар олон танилцсан. Тийм, сэтгэлч мэрэгчлэлтэй хүмүүс ингэж бичиж байгаа төвд би хараа л тэ. А чи баг од болгоод өгчлөө гэл. Би ч баг намайг од болоод өгсөн шүү дээ. Би баг би баг би баг багтдаг юм байна. Тэнгүүд ингэж бүгд ингэж муусан байгаа гараал. Тэр үед тийм байсан боловч ингээд яг эсрэг талаас нь харах юм бол амар ашигтай байхгүй. Тэгэхээр одоо энэ бичлэгч баярлаа гэж бод хэрэгтэй. Энэ бичлэг тий, бүтгүүлэт байгаа юм биш. Баярлалаа гэж хэлсэн. Танихгүй байх нь шүү дээ. Тэгэлд хилэнгүү тэрийг аль хэдийн үтсэн байх тийм. Үтсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээний юм. Юу гэж бодсон хүн юм бол тоо юу гэж гүтгүүлсэн бол тоо. Царигийн нарахаар аюу тогтой томоотой. Батаад чи түүц олоо явцсан. Түүц гэсэн. Яг нэг найз руугаа явуул. Шууд нэг харин нэг найз надруу явуулсан. Юу нэг одоо бол маркетинг гэдэг чинь хар цагаан хамаагүй болсон. Бараг хараараа болов уу гэдэг. Тэгээ сая яриан дээр болохоор би чич чад хэдэн жил юм бэ? Дөнгөж нэлээд 5 юм байна. Тэнгүүт ингээд яг ямтаа аваарай. За одоо тэр чи одоо 10 үед онд өмгөж эхэлчихсэн гэхээр те 15 тийм. Өөрөөр хэлбэл 2007 оноос яг ихтэй ингээд явцсан одоо юу гэдэг чинь илүү нөгөө нэг ах гэж харж байгаа шүү дээ. Яг зөв би сүлд бодсон л доо. За бас хамаагүй ингээд хийж тавьж дими байж үүдэ гэж яг хүн өнгөрсөн хойно яг харамсгүй. Гэхдээ нөгөө нэг ам алт бол барьж болдог үү гэдэг чинь нэг талаас бас бодсон. А нөгөө талаас тухайн үед тавихд болохоор надад бас жоохон юм санагдсан байхгүй уур өрсөн. Хоо. Эгэнгүүт гэхдээ сая өргөлийн ярьж байгаа болохоор бас айгүй бас хөөрхөн зөөлчихөж байгаа мó. Ингээд нэг хүн ингээд яахт ингээд юу илээ. Хүний бие махбод зөөс тасдаг байхгүй. Тэгэхээр оюутан байх нь бас маш шанх хийсэн. Хүнийг маш орлосон байдлаар хийсэн байсан байхгүй. Аа маш хүүтэн байна. Тэгээд хүн бол алхахад хэцүү байд. Оюутнууд бол алхахгүй байхаа тийм үү? Яг тийм нэг утгатай хэлсэн байхгүй. Тэгээд тийм шүлөө нэг тэгээд хийцэн албар тийм байхгүй. Ерөнхийдөө бас яг твиш хүн авч хийж гэж бодоогүй л дээ. Яг ер нь бол хүн үзүүл сонирхолтой. Тэгээд би болохоор яг зүгээр ингэж ойлгочихсон. За. Тийм. За ингээд юу гэдэг чинь ингээд за зөндөө олон хөтлөгч хүмүүс гарч ирчихв. Би ойлгож байгаа юм чинь зүгээр яриа мэри хийгээ ингээд явчих гэж бодохгүй шүү дээ. Одоо уучлаарай. Аа би тэр дугаар тавьсан хэрэг аа гэж бодсон. Хитцэг маш. За энийг адын усаар нэгдүгээр тах ойлголоос уучлаарай. Уучлаарай. Зүг шүү дээ. Яаж авчихэд оо. Зүг зүг авчихсан. За. За тий 2 дугаар тах тэр үед ситуац бол яг тийсэн. А тэнгуүтэ надад ингээд за шинэ гарч байгаа ирж байгаа хүмүүс тухайн үед ингээд нөгөө нэг аюул хүмүүс төр гарч ирж байсан. Бид нар болохоор яг нөгөө бас нэг одоо яривал нөгөө нэг бүүмэс болохгүй танилтаа жоохон хуучин сүн үнсэг гэвчээ гөр тавилж исэн эшкол тэгээд нөгөө тавьж байгаа цэнзүүр нэг аюул өндөр нөгөө хүлээж авсан нөгөө сүрэ хэтлүүд амьсгийн клизэр тавилцсан учраас тэнд дээр аюул шүнжилтэй ханддаг байсан байхгүй одоо эдг байрч байгаа юм байна тий эдг тэгэнгүүт шууд ингээд аримуд за зургтаа гараад хэлчихэнгүүт шууд нэгсэн дээр аюул мэдэрч юм тэгээд одоо бол ингэж одоо юу гэдэг чинь оюутнууд бол нөгөө бид нар ч оюутан байхдаа одоо бол ингээд нөгөө залуучууд цагийн ажил болсон сий юм ч юм аа мандэр ч гэсэн цагийн ажил нь шал өр мөнгөтэй болсон. Бидний оюутан байсан үе ер нь жоохон хэцүү байсан үе юм учраас бас тэгж хийж болохгүй гэдэг утгаар нь яхав. Тэгээд арай ахын хувьд одоо ингэж одоо тэр үед хилж байгаагаар ч юм уу тэгж тавьчихсан. Тэнгүүтээ араас нь оргилаа гэсэн байхгүй. Сайн нэрээ зүгээр орхичдаг гэсэн бас орхихгүй даа. За нэг салбарын хүн ингэдэг юм лээ гэж яг зүгээр. Тэдэр би яг магадгүй зүгээр нэг өдөр тааралдсан шүү дээ. Тааралдах ч юм уу одоо тэгвэл одоо чаптаа уулзгаад очихд ч юм уу уулзахдаа энийг бол амар хэлэхштэй байсан. Тэр бичлэг их ясгүй байсан байх гэдэг би ойлгож байгаа учраас одоо нүүрээр харж исэн. Тааралдаагүй шүү дээ. Энэсээ тааралдаад албаас ураг уулзахгүй жаа. А тэн дээр бол тэгж тавьсан. Тэнгүүд
яг холбогдож байгаа юм уу? За баярлалаа. Эсрэгээр илүү PR боллоо. Нэг сартын үнэ гэж жоохон тэгж байгаа надад бол онцгүй байна. Юу гэвэл лайв юм зү. Тэгээд за хариу мариу бол ягаа дими юм бэ? Зэний үү. Замын зурцаан юм зү бол таарлах бах. Тэр үед бол 5 жилийн дараа таарлах. Өнөөдөр тааж байгаа юм. Тийш өнөөдөр л тааж шүү дээ. Ер нь оргилтын шиг жоохон үгүй юм биш. Оргилтын ч бас нэг юм болоод байна шүү дээ. Аа юу яагаад зүгээр нэг их тэглэе үйлсэн чинь. Би нөө нэг хүн болоод бичид өгдөг гэдэг нэг Чингис өнөр төвшин гэдэг нэг юм ганж донтон гэдэг нэр авсан байсан юм байдаг хөөхгүй. Тэсний хүн байдаг. Тий, тэгээ би тэр хүнийг оруулаад тэгээ би яг нэг дэрэгс тавиад тэгээ дэрэснээ ингээд мэдээлүүдний харуулад ингээ ярихгүй юу. Тэгээ тэр нөтүүлгийг гаргачаад миний зүгээр ингээ амарч яваагүй байсан. Тэгэл тэгсэн чинь надад нэг дугаараа залгаж чинь 88 тэ дугаараас. Аа сайн байна уу? Би н охин туул гэдэг хөтлөгч байна. Өмнө нь дэнси гэдэг. Баавтай ирсэн. Ага нэг тийм амар эхэндээ жоохон баавлах гэсэн. Тэгэхээр юм бацаа баавлаа. Аа тэгээд би тэгсэн. Надад тэгсэхгүй ингээд дэлгэц тавьсан байна. Энд чинь ингээд нэвтрүүлгийн юу одоо ингээд өнг аястай юу гэх. Бид хэдэн явж оюун өвж өвж ойлгохгүй шүү дээ. Тэгээд сая бүгд ярьж тэ. Тэгвэл тэр үед болохоо би угаасаа нэг л дугаар тгийж хийсэн. Бас дахиж нэг тгийж хийх шаардлага байхгүй. А нүүс нэг л дугаар юм а гэсэн чинь аа за за ойлголоо дээ. Окей окей. Тэгвэл ингэ нэг тийм болсон болоогүй зүгээр уцаар яриад а чи ингэдэг бодомны одоо би оюун өмч ойлгоцсон байсан бол нэр яг үндэ одоо би уурлахаар багх тий юу яриад байгаа юм бэ одоо чи дэлгэц тавьсан болгон оюуны өмчтэй одоо ингэ зөвхөн одоо үнэн хөдлөлт дийсих юм уу тий одоо олон ярьдаг урбан ток гэдээ яриад байгаа юм уу гэдэг шиг одоо би яг ингэ мэдээд одоо яриад алан шүү л гэх гэдэг одоо ярьсан одоо ярьсан би хүлээж авахгүй ягаад тэгэхээр нөө нэг энэ чинь нөө нэг яг тодорхой хуйлаа мэд чинь оюуны өмчөө мэдчихэж байгаа учраас нэг юм юм байх эсгүй гэдгийг мэдчихэж байгаа. Зөв шаардлага тавиа гэж бийлэн. А тэр үед болохоор би өөрөө ч бас тэр үед мэдлэггүй байсан байна. А хоёрч яалч нэг одоороо арай илүү од байсан. Тэгээд бааварч яахгүй надад. Тэр бааварч яахгүй надад тийм бааварч. Тэр баавар хоёр талд юу надад бааварч ирэв шүү дээ. Гэтэ энэ чи 9.1 гэж аавна гэж яаж тэгснээ. Хонгоо агч нь манай албаны дарга байсан нам хүмүүсд орж байгаа. Тэгээд гурван бааварлтгүй ажиллаж байна. Өөрөө бүр төрүүлээ хийчихэр ингээд юм үгжирхэх юм байл юм. Тийм, мэдрэмж төрсөн нэг тогоор зогуулаа гэсэн чинь энэ тийгээ хоёр нөхөр бас яг ажилхан хоёр нэг хоёр байцаа. Тэгээд тол могоор суугнуу. Бараа хоогоо тий. Бас яг нэг баран миний бороо хогш. Яс ярил лөө. Энэ тийгээ яг тийгээ моо шууд бороо. Тэрхүү хийгээд тоо. Манай тийр санал агай хөөрхөн цагтай байсан тий. Тийш тий. Би нэг л удаа зохиолж байсан. Амар зүгт бо. Амар хөрхөн жижигхэн. Бараа ингээд тэг юу амар болт юм. Зүр алцсан жаах. Хоёр гомогийн нэвтрүүлэх дороод. Би чи ихлээд нөгөө нэг өөрсдөө ихлэ байхаа ихтэй цохиулж үтсэж байгаа. А тэнгүүтээ дараа нэг нэмж үтсэн баг. Яг нэмдэг дугаар дээр би ихс ирж орсон багхгүй. Би дэвчлээс. Сч манай хүү ерөөс уцчих яаж байх юм. Хичээтэй түлхүүр ардаа ирээд дээр яа чи хөлрөөд ээ хөлрөөд үүр амар тог үржигдэн шүү гэсэн ч одоо тэгээд нэмэргүй байдаг. Яг тэр өдөр ингээд нэмж таарсан юмсоо. Хүмүүс ч нөө ориолоод босох хэмжээний л тог байхсан. Чи тэрийг нэмчээд хүмүүс ч нөө орилж болохгүй нүрд таартаад байгаа. Хүн чи ингээд босох уу? Яа ингээд толгоо Эх яда да та багс. Гэдэг микс дээр үзик дээ. Тэгэхээр их юм байсан шүү дээ. Юу хуу аст юм бэ? Багцсан шүү дээ. Тэгэхээр тодорхой байна. Чек яваад зүгээр л хэлсэн шүү дээ. За, ийм байх. Тэгээд сая тэр нэр үндгийн сэдвэр бас ярьж байгаа. Яг бүтэрэл янз бүрээр хэлүүлж үзчихсэн. Анх үед ч ингэсэн шүү дээ. Ямар сэтгэл үз юм. Юу хэлээ? Ямар ч байсан одоо энэ сорц борлосоо төстэй болсон юм. Сэтгэл сонцгэр ч үлээ. Тэгсэн чи хотоос гарч явж байгаа өөрөө үйлдэлээ мартсан байхгүй. Хотоос гарч явж байгаа самар зардаг хүүхдийн 1000 төгрөгийн самрын одоо залин хийж оо гэж миний нэр. Тэгсэн чи гэдэг хүнээс мөнгө хариулаад авангууд чи 2 чингсэн тоо 1000 төгрөг юм уу нийлүүлээд скотчсан байдаг шүү дээ. Тэнгүүд нэг самар зардаг хүүхдэд одоо тэр худлаа юм биш л байдаг юм зүйл гэж бодож байна. Ингээд 1000 төгрөг өгөнгүү тэр нь одоо затлуусан мөнгөнд дунд ч юм уу чи өөрөөсөө тийш салгаж нийлүүлээд 1000 төгрөгийг шийхгүй шүү дээ. Тэгсэн чи тэр зүгээр сэтгэл төр ч юм уу тий. Шууд гарч ирээл одоо нөгөө нэг хүүхдүүдийн самбарын хүртэл нөгөө хүртэл авмаа гэх. Тэг бичиж байгаа ч амар шүү дээ. Одоо зүгээр хурцсан.
Би өөрөө самж идэхгүй юм. Яахаа намайг чи авсан байж. Би нэг өөр хийсэн дээ. Бидний нэгээр хамгийн өөд нь одоо ч гэсэн изоо хүмүүс санхүү гэдэг болохгүй. Зарайлгын санхүү байж таарав. Чи нэр төгтлээ. Цахаа цахаа гэж нэг хүмүүс ирээд байдаг байхгүй. Яагаад нэг царай модон гэж ёо? Тэгээ бодсон мод изоо царай модон. Яг айгүй байгаа зүйл юм шиг. Парац дээр ингээд гарнуу доошлын комментууд бол алдаг байсан шүү дээ. Тэр яг л зур гарч орно шүү дээ. Клап клап орно шүү дээ. Тэгэл клап гэж юм. Чичээр зур архич тийм юм клап яах вэ? Сайн тийм архич юм архич юм тэр амьд нэг амьд лай болдгоо. Нэг лай байна. Одоо нэг яг тэ ингээд нэг ингээд олонний үдний байд болохоор клуб энэ төр ороод би чи бас ганц би үг над байсан би сайхан л одоо ингээд гэр бүлтэй болж шүү дээ тэнгүүд ингээд эмхтэн хүмүүстэй ярин те ингээд ярилцах үе байна эсвэл үзэгч мүзэгч ирээд амар тотон тэмрэн эмхтэн хүмүүс байна шүү оо зүгээр үзтэн үзтэн гэд яг гадна талаас харахад яриг сонсохгүй болохоор намайг охин чигт чинь гэж харддаг байхгүй тэгэл одоо юм намайг юу гэж ярьдаг вэхээр тэт бас амар өндрөр үнэлэн намайг клуб орох болгонд охинтой гарддаг гэв юм одоо амар шалэг гэдэг байхгүй юу гэж тийм байх вэ? Юу нэг ганц бие залуу. Хай нэг ганцаар гарна шүү дээ. Хай нэг ганцаар гар байх. Би нэрэ. Байг бол гарахгүй шүү дээ, тийм ээ. Мэдээж тодорхой юм чи ганц бие хүн чинь бол хиндэй өнөж байх юм, тийм ээ. Тэр чинь бол шалэг гэдэг ойлголт чи одоо гэр бүлтэй үеж араа тавихыг шалэг гэж нэрлэх үгээс биш. Ганц бие хүн ингээд хосоо олох гээд явж байгаа, тийм ээ. Эсвэл хин нэгэндээ танилцж харилцаа үүсгэхийг шалэг гэж нэрлэхгүй гэж би ойлгоод. Тэнгүүд намайг одоо шалэг гэж яриад ингээд бүр тэрэндээ тасаад би өөрөө сүлд би шалэг юм байх гэж бодтол ярьж байгаа юм шиг. Аа энэ би өнгөр мөнгөр болохоор энэ айгүй шалэг царайтай мэрээд байж гис. Юу гэсэн ч юм уу те. Тэгээд тэр нь яаж амьдлахаа болдгоо ихэр эмэгтэй хүнтэй ингээд яг ингээд харилцаатай болоод те ингээд одоо ингээд манай хүн бол ингээд урлагийн урлаг байсан учраас харьцангуй сайн ойлгодог. А тэрс ч зүгээр ингээд мессежүүд ирээ ч те. Оригч шалэг. Тий. Хайрын охин. Наач ч өстой клуб орох болгомтой охинтой гардаг байсан. Юусе өстой бүр амар л юм ярьж байгаа. Тэнгүүд чиш бас айгүй охин гэж бид хоёрыг чи именер. Тэгээд тэр чинь ингээд именерс айгүй олон хүмүүс таг талцсан гэдэг юм. Асуудал болоод байдаг байхгүй юу? Оо чи ийм шалэг байсан юм уу те? Лайттай. Тэгэхээр яг зөөр ингээд нэг амьдрал дээр бас ингээд яригддаг юм. Ярээнүүд нь ингээд нэг заримдаа бүр ингээд олон ярихаар үнэн чим шиг бүр сүулт өөрөж юм хэлээ гэрэлцэхэр бүр хэмжээний ярддаг юм. Хутлаа үгээг 1000 татгаар үнэн болдог гэдэг чинь амьдрал зохиодог учраас дараа нь тэр нь айгүй гай болдог. Гай болдог. Нэг хүн мэдээгүй биш нэг коммент уншичаад ч юм уу тэрийг яг өөрөө мэддэм шиг хэлдэг хамгийн айн шиг юм. Наад чинь тийм шүү дээ. Өөрөө амьдралдаа хараач хүр уулзаа гэж тэгж ярьж. Тэр чинь жинхэнэ бүтгэлэг гэж шүү. Эзоо дээр нэг ани ярьсан эдээр явах гэсэн шүү. Итгэж чинь шүү дээ. Аа эзоо. Би бол эдээр шүү дээ. Надад шүү дээ. Үгүй эсвэл машин авч өгөө ёо. Тэгээд чи зүгээр надтай хэсэг уулзаа гэдэг гэсэн. Би бол тэрийг шууд үгүй гэсэн. Ирэхгүй бол шууд уулзаа. Чи яаж үгүй? Тэгээд аа нэг хэсэг надтай уулзаа гэсэн. Би тэндээ шууд үгүй гэсэн байхгүй. Тэгээд ойлоо дараа нөгөө машинараа өгдөө явахад. Би тэрийг машин гэсэн. Батар зөвхөн. Тэр бас нэг агаар яриад одоо үгүй яриад байгаа тийм. Тэр нөгөө гомогийн бичгдсэн чи нэг агаа яриад байгаа байхгүй. Бас хүмүүс таньдаг агаа. Тэгэхээр нөгөө тийм ингээ хүмүүс шууд харуулчихсан юм. Нэг нөхөр зохоогоо те бид хоёр дургуур нөхөр ингээ зохоогоо энэ хоёр гомо гингүүт гомо гэн яриад хэлчихсэн. Аа именертэй явдаг бие үлдэг ингээ имээ гэхээр ягтай зөв хүүхнүүдийг л хэлээд байгаа байхгүй. Нөгөөдөл нь ирээд итгэцэн эдгээр явах юм байна. Тэр дормжилж байгаа юм уу жинхэнэ авах гэдэг юм уу? Тэгээд наа яриа чинь бас гайгүй зөө. Манайх чинь бол одоо боловсрал телевизийн бүтээн амьдралгээ кино штэ үг нь. Тэг кино гараад дууссан чинь тийм кино тэгээд тэр дүр тэр хөгшин нөгөө баяр захиралтай явж мовж байгаа. Тэгээл мөнгө төгрөг авч яваадаг чинь дүр юм байгаа. Тэгээд тэгсэн чинь кино дуусны дараа нэг рекламны зургтай нэг айлт авч байгаа хгүй. Тэс үүсч хүү хатам ийж ирж байгаа чинь. Одоо энэ охины зургийн дуус чам гэс гарахгүй бол гэдэнэ. Үгүй ээ яасан юм болов яасан гэж. Манай хатам ийж чамд амар дургу таард шууд үсгээд яана гэсэн юм эсвэл. Тэгвэл ирэхээс нь өмнө гарья гэдэг. Тэрээс тэр ирэхээс нь тэгтээ нөгөө шууд хүлээж авч байгаа хүмүүс бас аймаг гэдэг. Гэхдээ мундаг байгаа хөөхгүй. Яг л тийм. Авч байгаагүй шүү дээ. Маань гой гаргасан учраас яндарч шүү дээ.
Тэгэж яваад. Манд толсон ч бас л өөрөө хийсэн л тийм. Гэтэл одоо тэгэл заримдаа хөгшин хүмүүс харахаар ирээд үсдчихвээ тэр гэж хажигвар мангар намх ингэж явсан. Манд толсон дээр дараа нөгөө смэлтэж толсон дамжигвар гүүнөрөө тэмүүг үргэсээр айлд болоо ганцхан цай ирэж өгөөсөн. Чулан болоо шижжтэй болохоор энэ бол дүрээ сайн байсан биш. Үсдүүд л чи баярлал. Дүрээ сайн бүтээчний хариу шүү дээ. За баярлаа гэсэн үг лээ. Энэ үсэн байж тээ. Тэгээ сайн байна. Гэхдээ тэр нөгөө хүлээ амлалтад муухай байгаахгүй хүмүүс бүгдэнд нь итгэдэг. Одоо ингээл яг уу би амьдлын хувьд болохоор ингэж боддтой. Нөгөө нэг хүмүүсийн одоо царай гэж би хизээчтэй амар тогтоо томоотой амар юм намлаг али ихнэр хүний дүр одоо хүртэл одоо тоглоагүй шүү дээ царайнаас болоод тэрнээс биш бас үгүй тэрнээс биш би тийм хүн би одоо ингээл царайнаас болоод шууд тийм хүн гэсэн үг шүү дээ. Тэнгүүд ориглын царай нөгөө нэг найруулж чаддаг гэдэг пашар гэдэг юм шалиг хэзээ юу цаана бодолтой царай аахгүй юу? Тэнгүүд чи одоо ингээл явж байгаа юм тий. Бис нэг харна үгээр давсан шүү дээ бүр. Тэгээд нэг юм айгүй хүчтэй явсан шүү дээ. Тий. Тий. Нөгөө нэмэг 18 гээд кино дуулсан. Тэгсэн чинь би чи эсрэг талын бас айгүй нэр нэмэг 18. Үгүй эсвэл дээд дуулсан зэрэг кино. Нэмэг 18 төрлийн кино аахгүй. Тэгээд нөгөө нэг LGBT буюу нэг lesbian гомо гэдэг зүйл гардаг. Тэгээд би бол гомо. Тий, эхгүй бэ тий. Тэнгүүд би бол яг тийм амар хартай тийм найзлогийн дүр тоглож байгаа аахгүй. Тэнгүүд хүмүүс зүгээр намайг бараг чүчиглээгүй. Гэ? Тэ зөв байгаагаар толцсон юм шиг. Би хизээгүй хүчрхийлцээ гэсэн чинь чи тэгхээ царайтай. Би яг нь амьхандаа гэл амар жүжиглчлээ те. Тэгвэл яг хүмүүс харахад над уур нь хүрээд байгаа байхгүй те. Тэгвэл угаасаа дургүй байсан болгоо. Тэн дээр нэмээ тийм дүү тоглоч олон дургүй олон наачвч. Тэн нэг яж зах тэн дээр кинонд тайган байган болдог. Тэнгүүд л нөгөө тайган байган гэл энэ тэнгүүд чинь хогч нь байх ёстой батав ангал те. Тэнгүүд ууг нь бол ингээд нэг хүний нэг өөрийн гэсэн нэг тийм нэг дүр төрх байдаг. Наа ингээл хэтүүлэг хийчихээд хараал ингээл гэр бүлийнхнээс ингээл асуулт асуугаал гэж боддог юм шиг юмс. Найз хүмүүсээс ингээл шалгаагаал тэ өнгөсөн чи энэ удаас ингээл асуулт асуудаг гэж боддог юм шиг байгаа. Ухаал үгүй шүү дэр чи хүн чи ингээд байнга ингээд ажиллах тийм болохоор залхацдаг байхгүй ингээд хүнээс асуулт асуугаас залхамаар тэ ингээд анх бол яг хийгээд нэг хоёр жил дотор ингээд донтчдаг юм шиг ингээд хүнээс асуулт асуугаад ухаж ингээд бүр нэг ярилцмаа санагдад. Тэгээд ингээд гурав дахь чидээсээ юм чи болоод за ингээд шал балаа юм байна те ингээд болчдгийм бэл. Тэгэхгүй бол нөө нэг яг тэр одоо ажиллаараа амьдраад байгаа гэж бол байхгүй шүү. Одоо орил дээр юм тохиолж байгаа юу? Нам ингээд өшөө ингээд орж орсон бас дүр мөрөд юмнууд байгаа шүү. Тэгвэл яг л нөгөө нэг эмхтэй өнөр рүү хамдардаг ч юм уу те. Эсвэл ингээд найз залуутай хүмүүнийг очиж ингэ гэдэг аюу олон тийм уран найз байл зэсгтэр ч гэсэн ингээд дандаа тиймэрхүү юм бич үзсэн болохоор гоё ороод исэн байхгүй. Хамгийн гол нь шүү дээ. Одоо тэгэнгүүт тэр гомомомо гэдэг ерөөсөө арай нэг юм юм тийм сахар махар байхгүйсэн юм чинь гадаа төрхөр аюу хаа. Одоо тэгж өглөө болчих ч тийм. Тийм гिचээсээ гүйлээ. Гуруулаа яраа исэн болоод үлдсэн юм шүү. Тэгээ тийч юу яа гэдэг юм бэ? Ой юу гэж хий. Эцүүс чи хэрэгээд бүр гол бүр голсон шүү дээ. Аа тийм. Самтаа байна. Яа. Гол юу чи хийх юм бэ тийч тээ? Яа тэнхтэй дээ. Би яг тэгвэл оргил ер нь жүжигэл шаардлагагүй байгаад байх боо юм шүү дээ. Ашуул. Кино шиг тосол амар амар кинолтой. Би хүртэл ингэ томжигдсан ингээд тэр хоёр эмэгтэйний ингээд тэ секс сценийг хавчдахгүй юм шиг асуу том дэлгэцээр тэ ингээд хараад бол цэвэрхэн л тэ яаж тийм юу байхгүй а тэгтэл бас нэг тийм нэг том дэлгэцээр харж үзээгүй порно биш юм гэр мэдэл баг чи өөрөө үзээрэй тэгээд тэр чи өөрөө тийм юм тоглож үзсэн шүү дээ тэр тийм тэр нэг энэ айгүй том хүмүүс юм яриад байна тэ тэр чинь бол ингээд хийж мэдгүй юм байлээ өсөөл яг хүмэр биш тийм байх ингээд нөө нэг порно гоён дээр тэ ингээд суугаад л гол нь тэр царайг нь гарах хэвээр тэ хин надад амар хэцүүс бохоо тэ эдээс минь тэр яг ганц бий байсан. Тэгээд яг тэр зураг авалтын дараахан би одоо гэр бүлийнхэнтэй танилцаад тэр кино нээлт мэлт хамаац юм уу? Одоо бараг л ер нь сууж байна дөө. Тэгээд найз бүсгүй гэдэг яг статус төр явьж байгаа. Тэгтээ удахгүй суух байхаа. Тэгээд кино үзүүлсэн. Үзүүлсэн. Кино нээлт хамт явсан. Бүр хамт явсан баг. Тэгээд би бас санаа зовоод тэгсэн чинь яг кино нээлтэн дээр би нэг өөрөө нээлт гэж хамт дагуулж явж байгаа хоцроогод яг тэр миний нөө секс зэн үзэггүй. Тэгээд нэгэнт дараа нь хаана нэгтгээс олж үзэх юм шигээд дараа нэг үзвэр дээр хоёул хамт ороод үзсэн баг. Тэгэд би яг уурлах үдэгээ бодсон чинь
бараг чи энэ дээр ингэхгүй яасан гिचгэл тэгээд би гайхаад ингэдэг шүү. Чи ингэхгүй яасан хийгээд үдчихгүй яасан. Би гайхаад яасан чинь энэ бол ингээд бас урлагт ингээд дуулж муулдаг байсан болохоор тэгээд энэ бол ажил бол тэгээд ажил бол ажил гэдгийг л ойлгочихлоо. Тэгээд тэггүй бол тэрийг нэг амжилттай хойлол тэ тим зүйл байхгүй байгаад нэг тат аягүй гоё байсан. Тэгээд энэ бол нэг яг энэ урлаг мөрлөгнөөс би асуугаа суудаг өөрөө яасан. Үгүй чи уралдаггүй. Яадаггүй гээд яг асуудаг. Үгүй гэсэн чи би одоо тэрийг бодчих л да ямар гоё юм бэ? Танай нөхөр яасан гоё танилцсан юмсан ингээд хүсээдсэн чи хүсээдсэн хүүхний аваас. Хайр хүсээдсэн. Тэгээ би ингээд яг тийм байдгийг би гайхаад байдгийм үе тийм хүн гэсэн би итгэхгүй байсан чи. Яг тиймсэн байхаар бас их гоё юм байлаа. Тэгээд дааж манай одоо суу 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 шууд суу. Хайр ярьсан хүмүүсээ танай нөхөр чинь нэр 8 байсан шүү. Тааж угаасаа л ер нь киноныхын донд нэр хүндтэй байсан. Эх хүмүүс нэг байсаг юм яа. Өөрийнх нь яг юм байхгүй. Аргыг харин надаас айгүй бүр яг тэр хариултын сонсоод аваа суудсан байх хэрэг чинь. Тийм байдаг юм байл. Чи юм бэлгэлцсэн юм байна шүү дээ. Тийм үгүй ээ. Ялдаарсан байх шүү дээ. Нөхөр гэж шалсанаад харин би хүүе гэж бодчихсан ашгүй аваа суудсан. Тэг чи одоогийн цай хэлчихсэн шалчгаад байгаа гэл те. Нэгдүгээр чи би шалчгаас өөр надад арга байхгүй. Шалчгаж чи шүү дээ. Яг яагаад байгаа юм мэдсэн те. Ханхуу ах шиг юм ингээд төв суучих юм бол надад хариулахгүй байхгүй. Тэгэхээр би шалчганалаа те ингээд яа ли маа те гэж шалчгаж чи тэр хүн ингээд яг яадаг надад ярих гэдэг шүү дээ. Тэгвэл би тийм хэлүүл хийж чадахгүй байхгүй. Тий бас та нэг юм чадахгүй. Таны тийм яг юу ч болох юм ёжилдэг байхгүй ингээд нэг юм шилцэнүүд энэ шиг гоор байна. Тий ёжилдэг. Тий ёжилдэг. Их ингээд нэг яг чимээгүй байжгаад маань тийг байн дээрх байхгүй. Тий бат холбоо гэд маа нэг найздаг байхгүй. Тэгээд номсом харагдаг. Номсом. Тэгсэн. Хаг чакер ороод би ингээд номсом харагдах юм аа гэсэн чинь чөлөө цагаар номсом харагдах юм гэсэн гэлээ тэгсэн чинь дэгүрэе юу доогор гэсэн. Тэрийг үр байга ярд үү. Яг өөрөх нь бас нэг чадамж биш өөр олон жил өвч чинь яг тэр голын олж гоё юм гэж. Тий яг энийг би одоо найз жилийн сууд нэвтрүүлэг дээр ч юм уу гаргах гэдэг хичээнгүүд тэргээ яг юм дээр гаргахгүй байгаа даа. Юу одоо юу гэж дивш гэж байгаа. Итэмч чаа юу даа байж байгаа хүмсгөө цоолуулъя. Ойл очоод төвсөг цоол юу руу орно төв биш хамгийн ахын хүмсгөө цоолуулж. Одоо цоол ханхуу чи одоо орооч гэж би ерөнхийдөө шуухгүй сорхой жишээн дээр бас үлдсэн шүү дээ өгөөд байх гэдэг шиг чаа. Наас доотгоо цоолуулсан га яваарч тийм байна. Доотгоо. Манай зүгээр найцтай гэж хэлсэн. Хүмсээ хүмс. Доотгоо шууд тийм үү. Гэр хүлэн авч чадахгүй шүү. Тэгээ чи цоол болно. Гайхад асууад байна шүү. Харин тийм. Хүмсээ цоолуулнаад хүмсээ цоолуулахгүй юм аа ус цоолоогүй яг гоо. Юунтэг гэж заяа. Яриач ингэж л явдаг байна. Ийшээ харахаар айгүй хөвгчтэй ийшээ харахаар бүр ойлгохоо. Тэгээ яаж хүн өнөө соцмоц юм бэ те? Мом ирсгэр нэр гарцуулж шээ. Та бид нар дүнд яаж яана? Хааж чинь. За. Эсвэл би ойлгохгүй л гэж нэг нэр өгчихэд байна. Орхоо бүгжөө тайлбарлаж чадахгүй дууслаа. Оо одоо тайлбарлая да. Ээж юм л юм. Ээж юм л хамт явах юм л да. Ээжээс л. Ээж аа юу юм гэдэг нь тайлбар. Гинж гинэ. Яа гинэ. Шалцгана шалцгаш. Бас нэг айцлид. Ойлголтууд өгөө хэлбэр. Энэ хүний чинь хаат тамирчин карманы улгаж суулгаж гэж. Эхнэрийн бэлэг. Эхнэрийн бэлэг. Аа. Тэгээ энэ ээж тэгэл болоо. Бүгд нэг хүнд үгт юм штэ. Шанта, шалэг, нууцаа, мөтөөс, гомо. Тэр параг ингээс хамгийн гайгүй нууцаа байна. Түүц үгүй хамгийн түүц. Хаста түүц гэж байна. Одоо тэгээд айгүй таарсан. Хамгийн анхны тэр юг санд нь штэ. Үндсэл үйдс дээр үндсэл үйдс пэйж гэдэг юм дээр хий чин фэйсбүүк дээр байгаагүй штэ. Байршингууд доор нэвтрүүлэг ингээ байршуулж байгаа байхгүй юу? Тэгээ орсон чи нэг коммент гэдэгэд тэгэхэр нөө өстэй энэ пэйж гэж байгаа хүн орж байгаа нүүдгэ үлсэн чи нэг мөнгө зүйлт маань бэлгэлжээс авах. Тэр нь юм өөр юм христийн юу талахгүй клонтой. Тэгсэн чи яг ингээ дотоороо хийчээд эндээс сухдаг байсан чи нэвтрүүлэг дундуур ингээ нааш гараад ирчих. Чи нэг коммент нь энэ
Христийн тэмдгийг зүнсэн хүүтэн царайтай новшиг үндэсний тэмцэс зайлуу. Хамгийн ихний юм. Тэмдгнээс болоод за би хүүтэн царайтай харагдаж байгаа юм байна. Тэр яг шашин шүт хийс шүт тийм уг шашин гүйлгөр ах гангараал зүйл. Тэгээд талид үүн чинь тийм л байсан юм. Христ аваад зүгчдэг өгөөч мэдгүй явж байсан юм. Яг шүтдэггүй. Нэг сэдвийг таг хайчжээ. Тэгтээ цаг нийлээ явцсан байна. Энд дээр яг зөвөр миний яг өмнө бодчиход яатсан. Сая бас нэлээд сенсацтай штэ нөгөө ямар нэгэн асуудал болонгууд шууд гаргаж ирээд лайв бичлэг болгоо тэрийг одоо зохион байгуулалттай мөн хүмүүс группүүдээр ингээд сая шэйр хийсэн сая нэг бас гэр бүлийн асуудал нөгөө толгой аврагч малгайтай олон аврагч тогоондоо гэдэг шиг энэ юу бас тэгтээ бас айн хүчтэй юм гэж одоо тийм яг айн шигтэйгээр явдаг тэгэл одоо юу гэдэг чинь луур гэдэг бол штэ луур гэдэг бол аль нэгэн одоо объект хүнийг ингэж судалж агаад тэрийг одоо юу гэдэг чинь зохион байгуулалттайгаар мөнгө төгрөгийн салгаж авахыг луур гэдэг юм аа. А нэг сая төгрөг ч юм уу 500 сая төгрөг авчаад үнэхээр зээлж авчаад өгнө гэж бодож байгаа тийм үү те. Тэгээд өгж амжаагүй байж байгаа үед ч юм уу эсвэл зураг хөрөхтэй шууд луур чинь гэж тагддаг ч юм уу. Эсвэл одоо гэр бүл нөхөр нь ямар нэгэн асуудалд оронгууд шууд бичлэг нэгээд сошиалд түгээдэг ч юм уу. Энд ихтэй бас амар Хоёр юм байгаад байна. Нөгөө гэндэ гонда гэдэг чинь нөхөр хүнтэй онгоот л нөхрийнхөө зургийг тавихгүй ш, нөгөө хүүхнийхэн зургийг ааж тавиад энийг яатал нь шээр манай нөхөрсөө. Хоёр юм байгаад тахгүй. Нэг нь болохоор entertainment контент хийж хүмүүс өөрсдөө нөхөний анхаарал татах гэж нэг хийж байгаа. А нөгөө тал нь болохоор одоо яг түрүүний нөгөө нэг одоо хамгийн ойрын жишээ л авчий. Говдод байгаа юм шүү. Нөгөө нэг цаг агаар төрөхгүй те. Одоо хүн ингэж авч А тэр хүний тухай тавьснаар тэр хүнийг муулах одоо тэр нэг омоог нь босгож өгöd байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо энэ амьдрал дэж тэр хүнтэй зүгээр хэрэлдэж муудалцаха болцсон. Ерөөсө бүхэл юм дээр лайв тэр зураг авна. Ерөөсө бүхэл юм дээр тийм. Одоо яг хэвтэй одоо ингээл автобус дээр ингээл нэг хүн хөшүүн нийлэн байна сууя гэхэд суулгасангүй те нөгөөх ингээл хоорондоо жоохон гисэн байна. Шуу зураг нь аваад тавина. Бүхэл юм дээр зураг. А яг чухал юм дээрээ тавьдгүй байхгүй. Хүүхэд хүчрхийлж байгаа те ингээл зодч нүдж байгаа юм дээр авч тавь чадахгүй. А тэгсэн мөртлөө зүгээний жижиг сайжиг энэ авгаа хүүхний хэрүүлдэр болохоор айгүй хурдан авч тавьдаг. Тэгэхээр энэ бол хүнийг муулах, доромжлох энэ Facebook дээр доромжлох их үүсвэрийн танд өөрсдөө бас тавьж өгч байгаа шүү. А entertainment контент хийж байгаа юм бол өөрөө өөрийнхөө бошиг өөрөө л очж байгаа хүмүүс тийм үүсвэр тэр хүмүүс бол өөрсдөө л гомдох хэрэгтэй. Тэгэхээр бол гомдоодох шаардлага байхгүй. А харин эсвэргээрээ хин нэгэн гимгүүн хүний тухай одоо бичлэг, зураг авч тавьж байгаа бол энэ бол өөрөө маш том хүнийг одоо нөгөө гүтгэх, доромжлох их үүсвэрийг нь тавьж өгснөөрөө тэр хүн бол бас тодорхой хэмжээний буруудах байх гэж би одоо бодчих. Нэг юм хэлчихье. Одоо нөгөө нэг бид нарыг жоохон махад амар амар хэрэгуд бол гардаг гэсэн шүү дээ. Дархан тэгэл би дархан төрөөд 3-ны сүртлээ тэнд амьдсан. Тэнгүү тэнд ингээл өө нэг хүн ингэсэн тэгчих гээд яг нэг юм жижигхэн юм баг багаар ингээ хүмүүс мэддэг. Аа тэгээд тэр нэг их тарддаггүй. Тэгээд муу муухай юм болсон ч гэсэн хүмүүс мэддэггүй. Одоо болохоор зүр дандаа нөгөө нэг сошиалор дандаа муу юм төрүүлсэн. Тэнд хүүхдгийг тэгээд алчиж, өө энэ хүүхдгийг ингээд задчих, өө ингичж гингүүд нийгмийн тэрийг ингээд сонссоор байгаа, хүлээж авсаар байгаа хүүхдүүд нь за нэг хүүхд зодход тэгээд за нэг хүүхд өшөөрөхөд юу ч биш юм шигээр санаад байгаа хөө. Энийгээ болоод яг нөгөө эсэргээрээ дандаа эрэг юм. За энэ хүүхд ингээд туслалаа. Энэ хүүхд орж ирэхэд судал тавиад өглөөч гэдэг юм уу? Гэрлүүгээ ядраа ороод ирэхэд хүү маань одоо 5-6 настай байж цай айдлаад өглөөч гэдэг юм уу? Нэг юм нийгмийн гоё юмд өрөөлсөн юмнуудаа сошиалд идэвхтэй хийх юм бол бас нэг юм засрах хандлага байгаа шүү дээ. Дандаа за энэ охин инглээ, энэ хүнтэй явлаа, энэ ингэж том машин ингэж жижиг машинаа дэрлэхлээ ч гэдэм дандаа юм бараа хар. Муу юм чинь л хамгийн гол нь айгүй хүмүүс түрээд. Харин тэр тэрийг бүрээд авахгүй болно. Харин хит их хүмүүс сонсоод ирэхээр тэр ингээ үзэгдэл юм шиг болчих жоох. Тэнгүүд ингээ үзэгдэл юм шиг болонгоот нь одоо манай улс инглээ, одоо манайхан манай үеийнхэн юм болчлоо. Өөрсдөө тэгж ингээд тийм юм сонсгож тийм хүн болгож хүмүүжүүлэнгүүтээ тэр хүнээс нь тийм үйлдэл гарах зурч бидний үйлүүд яриад байгаа юм. Манай үеийн хүн айлгүй шүү дээ. Өнөөдөр яриага амар хоёр дуусгая. Пүнткийг ерөөсөнгө ингэж ярих үртэл ерөөсөө мэдээ юу ч болоогүй юм шиг маш гоё дайчин цоглог байгаа тий. Гэтэл хүн болгоны ард асуудал байгаа шүү дээ. Тэрийг ингээд хүнд нь ялзахгүйгээр дайчин байж чадж байгаа пүнктэй бүгд дээр баяр хүрэх хэрэгтэй. Баярлалаа өнөөдөр ирсэн баярлалаа. Ганц усгүй маань бидний чимлээ. Дараагийн сэдв бид нар бас харт амхны сэтгцэд нөлөөлөх зүйл буюу харт амхны талаар бас залуучуудтайгаа орхон эзо бид уруу ярих гэж байгаа. Тэгэхээр дараагийн подкастыг бас хүлээж авч
сонсороо хүнд хэрэгтэй зүйл бид нар яриаг бол уурчлаараа тийм ээ өөр өөртөөрөө л хүлээгээд авчараа битгий тастаарэ. Битгий тастаарэ. Тэсч яах вэ? Ер нь нөгөө орондоо өвтчих гоо эзэж бүдэрдэггүй гэж үгээд шүү дээ. Тэгэхээр мэдээж зүгээр хөдөлмөлж хийж байгаа бол мэдээж тэгэл сата мута магтаа шүмжил бүгд ирнэ шүү дээ. Тэгээд гол үндэс нь бол тэгэл энэ бүгдийг ажирахгүйгээр тийм ээ эцсийн зорилготой бол үүний төлөө тэмцэж хөдөлмөрөх болно л гэдэг нь сүүлээс гарч ийм. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.